Сайн манайхаа өнөөдрийн миний үгүй би хэдэн өдөр үгүй хэлээгүй юм байна шүү дээ. Gosh. Энэрл тавтай мөрөл. Үгүй мартчих. Тэгээс хавгаа хоёрыг. Өө юу лээ бүр үлчсэн. Манай хавгаа их үзлээ ямар гоё гон төвшлэг хийж гоё. Юм дээр аваад гоё суши өдр гоё. Амтсан өдр хийж идэв байгаа. Би бас нэг гоё өөртөө төлөвлөгөө гаргалаа. Тэгээд нэг яаж нэ солиотой юм шиг. Энэ өөр ингэж угаач юм чинь юм нэ манай пэйжэнд өчигдөр уржигдөр хэдэн өдрийн өмнө Жимигээд яац юм бэ л та тэгсэн чинь тэр нэг пэйжний халаацсан одоо хөрцөн дээр одоо сүдэ цайтай тэр шар будаа тийш тий одоо будаатай цай шүү дээ тэрийг хийж нуугаад би дундуур нуугаад тэгээд жоохон муухай болонгууд энэ үлдснийг шавгаад хөрцөн бахаар тэгээд манай энэ пэйжцээ би пэйжин сая маха пэйжсээ гэл цоолооч игээд тэгсэн чинь манай энэ тэрээс юм тэг мартсан. Тэг саяхан дөрөв гарсан. Нүнжигтэй өндөр орсон. За би тэгээд юм руугаах усаар нагаад байгаа шүү. Одоо би энэ дээр. Хүү энэ хэсэг нь орчих. Энэ хэдэн өдрийн хоол хийсэн юм баггүй юу? Сүтэ царийн өмөртэй задлах юм байна уу? Яа нэг юм хэт их нугалаад. Дүрээ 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 гэхгүй. За би маха бол за би маха бол би маха бол за одоо баг хэцүү болж байна. 2 цаг болж чинь ороо ороо гэнэ. Яна ороо ороо гэх шүү дээ. Яна яна гэх. Би ороо орсон госон маха хийх. Та өнөөдөр би хамгийн азгүй өдөр. Яагаад вэ? Би уул өнөөдөр гоё хичээлдээ өвөр бүтээлтэй өнгөрөөнө гэж бодсон юм аа. Тэгсэн чинь хамаг байдаг хобби бааз гэдэг. Би хичээлдээ өвөр бүтээлтэй өнгөрөөнө гэж бодсон юм аа. Тэгсэн чинь өвөр болж байгаа чи бас чинь манай хичээл 8 дахь бисэнгүүрүүд баг 10 болж байгаа болсон. Хичээлдээ яваагүй тэгээд тасалсан гэсэн үг. Айл дээрс бүтсэн юм. Би хоцлоо гэхэд 8 өнгөж авах болчдөг байсан. Тэгсэн чинь одоо бүр 10 авах юм бол шүү ээ. Би баг цайгаа уухгүй болчих баг. Чи манай ийнхэн цагаан ууцсан. Тэ таны цаг ууцсан. Таны цаг ууцсан. Би нэрээ нэг ингээд цайны цаг ууж байхад тэр ороод хичээл хийсэн. Тэр манай баталгаа манай миний баг манай хичээл өглөө ордог манай ангийн багш хичээл өдөр ордог биш. Манай баталгааны багш хичээл өдөр ордоггүй. Тэгээд би өдөр хичээлийнхэн цагаар нэг хүүхдээ хажууд юм уу тий хамгийн айн сууж байгаа багш бэлэнгээ хичээлээ ичдэг. Яг шиг дөрөвдүгээр ангийнх даад би одоо үлэрсэн юм шиг надад амар санагдсан за. Тэгээд үлэрсэн юм шиг санагдахаар бодож тэгээд эвгүй заяа. Тэгээд би баг бидний хүмүүстэй нэг хүүхдтэй найз болоод амжсан ёо би өөрөөс түн хүмүүстэй найз болсон гэж яах вэ? Миний шууд 8 сар. Тэгвэл бүр баа. Яа дамж дараа нэг тооцдог. Анаас тэг 11 11 what you mean? Why you say now? Яа би жаа. За. Төвсөлтэй хай хав. Ингэж одоо миний доороос нь түлэгдээд байдаг болохоор ийм болсон байгаа шүү. За яа харж үзээрэй. За яа. Супсад. Унд хичээл даваа. Хасан найзтайгаа гаргасан чинь мартаад би яагаад энд байгаа вэ? Юу? Бэтэ. Энэ урт цунаад байгаа зүйл нь одоо энэ гэсэн үг манай аюу ундаг байхгүй юу? Би хажууд талаа тавиад ингээд энэ их амар байд юм. Одоо наашлуулаад тоогоо наашлуулаад тэгээд атлаа бүр ингээд амар болсон. Ингэж. Тэгээд энэгээр устгаж аа гэдэг. Амар баяртай байна. Хитрхи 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 намайг үзээгүй бодоогүй чамайг би ой дуу дуулаад байна. Ямар дуу вэ? Мэдхгүй та нарын мэдхгүй дуу. Би өөртөө дуу зохиож хаяа дуулдаг. Өө та нар битгий намайг шүтээ. Би өөртөө хаяа дуу дуулахаар айгу мэдрэмжтэй дуу дуулахаар амар өөр баах. Дуучин болно, дуучин болно гэх. Одоо би танаас дуулж харуулъя. Өгтөө хөдөлшлэг дээр намайг анхаарал үзэлтэй ганцхан өдөршлэг дээр намайг бодоод үзэлтэй. Оо найз гэсэн үг нь найз гэсэн үг найз гэсэн үг юу вэ? Юу бодно вэ чи аа чамайг намайг бодно чи аа үгүй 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 ээ чин цагаар би чамтай зугаалахыг хүсэн зүудэлнэ. Оо зүудэндээ ханаа чамайг хахыг бодно чи намайг гүнж боддоггүй намайг юу ч боддоггүй гэж асуухыг хүсэл тухай чамайг ирэх бүр зүрх минь цохилно ойлгомжгүй юм яагаад нэг заасандаа чи миний найз уу миний хайр уу оо чи миний анхны үзэлтийг аваач дээ чи нэрээ тийштэй оо штэ. Яа би яаж байгаа даа. Яасан бэ гэсэн чинь ингээд дотор нь амар юугүй дуурайд юм. Юм ярьчихсан чи хумсаараа. Ёо ямар юм бэ бэлё. Аяа бэлё. Оч болцдог. Би watch тусаад. Үгүй зүлэгдэг юмар уучлах юм амар юм. Өөрийнхөө хүчээр өөрийнхөө хүчээр аа наас дагуулна. Зүлэгдэг юм ууч би нэгөр угааж чадчих. Яг болсон байна. Тэгээд хас. Болсон байна уу? Аа. Намайг хэлсэн шиг үнэхээр шалгасан. Тэмцүүлээд угаач. Аа наас дагуулсан. Би өндөр биш ээ. Нүсдэг нь яаж байгаа юм би бол өндөр авчих. Миний бол харагдах юм хүчтэй. Тэгээ миний манай би энэ бол жоохон галтартай байна. Би ингээд камерын нүдэнд бол сайн ажиллаж байна уу? Гүү. Арилж байна шүү дээ. За одоо бүгдээ будаага эцгээ. Яг энэ доор будаага юм байна. Байдаг. Тэр зүгээр. Ой, шар будаатай юм ярина. Чиний юм дээр шар будаа. Чи олоолаа гарч ирсэн. Хоёр аяг будаа хий. Тэгээд багтууч. Өчигдөр арай гэдэг байна. За ай таваа гэр орны зөвлөг 97 урагцсан байх юм бол гоё. Талбай авч явъя гээд манай төвийн талбай авч явъя гээд бол өчигдөр бичлэг хийхийг оролцсон даач болоогүй. Будаа. Будаа угаа. Болоогүй. Манай хийсэн яа хийсэн баг шүү. А манай iPhone за тэгсэн намайг гэхгүй Galaxy 2 та. Энд тосыг шаардлагагүй гэдэг. Манай нэг битэ тос хийдэг. Хашаангууд нөгөө амтлагчаар авлаа. Ой, сүүн болгож шүү. Энэ чинь баг сүүн шуулчихсан. Угаасаа угаасаа та нар харсан л байна та. Зүгээр л мэддэг ба. Йоо. За тань харуулах гэж юу зүгээр будааныхаа усыг асгасан. За би танарт дахиад нэг юм хэлэхэд дахиад өөр нэг гоё юмтай гоё гоё муухай үгүй. Тэр нь юу вэ гэвэл одоо манай ингээд үеийн ч мэдгүй. Юу л 3 жилийн өмнө 3 дугаар ангид байхдаа юу исэн юм аа. Ингээд нэг гоё өөртөө нэг дурсамж чамийг шүтдэг шүүгээ өөртөө нэг дурсамж үлдээх гээд Гоё. Бичлэг эдитлээд оруулсан чинь comment уудыг нь уншаад надад амар их like авсан байсан. Миний хамгийн их like тай бичлэг бол тэр байсан. Тэгтэл юу болсон гэж бодож байна. Comment ийг нь би ороод уншлаа л та. Тэгсэн чинь ануурсан байлаа шүү та нар заяа. Гэт чайны хэсэг дугаараа өгч болох юм болох уу гэд тэгвэл би тэгээд тэрийгэ илэрхийлэх гээд нэг бичлэг тавьсан чинь тэрийг бараг үзэг байлаа. Одоо би бодоо бодсон. Байх гэж. Тэгээд би тэгээ харсан чинь тэгээ болцсон. Тэгээ би comment авчаад өө би чайми биш ээ гэдэг илэрхийлэх гээд нэг гоё чаймигийн дуутай нэг өсөлттэй байхдаа тийм бичлэг оруулсан. Тэгсэн чинь та нар маань тэрийг нэг тэрийг бараг үзэг 3 хүн үзүүлэлттэй байсан. Тэгээд тэрийг би бараг хэдэн жил байж үзлээ. Тэр нь тэгээд хаяа тэ чами хичээлтэй шүү бэн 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 гэж амар бичсэн би та нар муудаагүй аавсан. Тэгэнгүүт би тэрийг илэрхийлэх гээд гоё. Болохгүй гэд өөрийгөө бүр мэдэрсэн бичсэн. Өөрийгөө бүр чамиг итгэцэн за. Өө бүр өөр өөртөө итгэцэн байгаа наадсан. Тэгээ би юу вэ? Би чинь инэрл штэ гэд өөр бичлэг оруулаад чамигийн бичлэг оруулахад би надад YouTube зүг нээсэн баа шүү. Одоо хүртэл чамигийн одоо миний shorts одоо богино бичлэгүүд гэдэг байдаг шүү дээ shorts гэд. Тэрэн дээр миний видео бичлэгэн дээр байгаа хамгийн ихэнтийнх хоёр дахьтад нь л тийш үү зүрхээ буцааж авал аваа. Гэхдээ намайг лайк юугаараа болвол би та нарын сэтгэлээр тоглоог та нар өөрсдөө л гэсэн байна. Чави юугээл өөрөөгөө нүртэй баах юм хийж байгаа. Би зүгээр чавигийн зургийг олсондоо баяртай байна гэж хэлсэн маа шүү. Тэрнээс биш би бол хийхгүй байсан шүү. За. Тэг би яаж яасан тэр үед яг чами YouTube суугийн зурагтай өөрийнхөө нэрийг Чамин Эрдэн гэж бичсэн. Байсан. Одоо миний YouTube суугийн нэр Энэрл ТV одоо Shorts дээр нь YouTube суугийн нэр гэх юм бол Чамин Эрдэн. Чамин. Ча Ч А хагас М И Н. Би тэгж бичсэн. Чамин Эрдэн гэдэг. Чамин. Чамин Эрдэн, Чамин Эрдэн гэдэг юм бэ. Чамин Чамин. Яг болчих. Одоо бүгдээрээ давс хийгээд яач би давсаа бат. Бочоорой давсаа аваад чи. Чамиг дээр байгаагүй шүү. Аа наас дээрээ чи. За би дээрээс нь гэхдээ худлаа. Давс ойрхон байсан. Бид нар гуруулах нар байна. Ерөөсөө байхгүй. Это юу чи яараа. Яа. За, залгаад энийг залгаад энийг за одоо хашиж одоо бүгд маха энтрийг шараад гоё болгочих. Одоо миний хэрсэн мах бол сахьяны мах байхгүй одоо би энд хэрсэн маань би нэгөр өндөгтэй хийгээд өшөө ихээр гоё юуг нь хийчих гэж бодлоо. Юу билээ? А карите. Тийм. Анаа явуулан карите хийхгүй шүү л гэсэн. Би алдаа. Би таарыг зурч байна. Оо оо би таарыг зурч байна. Ойлгохгүй байвал харч байна. Намайг дандаа ойлгож байж. Дандаа харж байна. Үгүй болов. Оо за хойш. Ямар ил тавуу харагдаж байна. Оны хойш болохын тулд юм янзлах хэрэгтэй байна. Аа. Ингэж авч. Оо оо энэ арай. Аа за ингэж авчдаг. Манай энэ рүү харагдчих. Ингэж за навч ингэ навч. Хаалгаар ингэ амар хэцүүтэй юм би болио. Эндээ хийчихүү. За. Одоо голын юм би хайрлан дагуу нэг хийж байгаа шүү. Энэ дөрөөс хийхгүй дахин махта ерөөсөө хийхгүй шүү. Аа би өмнө угаахта тас юм юм ойлгосон байна. Би тоос арилгаж чаддаг байхгүй юу? Өндөгтэй маш бага тосон дээр тос торох чанар. Манай хамт өрөлтөн сэт авсан тэрэнд тус тарагч байдаг. Би тэнд л амьдартай. Тосоо газ тараагаа тараа. Газ авчдаг. Йоо, багдуулсан юм шүү. Нүл тосны юус харагдахгүй за. Яг вэ. За жоох хэвтүүлчихье. Энийг хийж өгөөд. Яа, их тос болсон. Яг гоё. А тийм юм бол таарсан. Тосоо луцгаа. Хавчи. Тосоо алаад тэн хүлээцгээе. Бид тэр орнд юмнуудад цэцэлчихье та. Аа за за за. Аа ойлгочлаа. Ингэж тавь. Ок. Ок. Болцоо. Ингээд энийг ингээд болоо. Өө яг гоё харагдчихтэй. Саяны байдлаагаа мөртлөө бүр яг гоё харагддээ. Алаа тааш. Ичмэн юм бэ би танартай шүү дээ. Сав наасан юм халчлаа. За хөр хөр гэдэг бас. Хугарна хугарна. Нэг махыг гэдэг. Халаагүй наа. Яг гоё. Гэт халангуут нь юм байна. За за. Энэ нэ юм байна. Дүү ман дүү ман дүү ман. Оо манай дүү бол хаяа хаалга нэгээд идэг болохоор би бэлээ тосоод дөрөв явах гэжсэн. Тэ. За сүйдэ дүүтэй тоглолоо. Өндөг. Ой өндөг болох хаа. Тэ одоохондоо яг гоё. Халмаа. Тос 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 тогоо дүүрэн тос гэхгүй. Энэ тосны мэдээлэл болох ёстой юм. Болох юм болов уу? Аа за за. За яг халдаг хэсэг дээр явж байна. Нэг нь бүрийн шарагдаад ой болцсон юм биш үү? Чи шарагдаад байсан биш. За одоо яах вэ гэвэл энийг халаат нь хүлээд гам чанаад идэх юм гэж бодож байна. Реклам биш шүү. Зүгээр энэ гамын шинэ төрөл нь гарсан байхаар нь энэ авсан байна. Дараа чи юм уу? Би уншаагүй дээ. Гэхдээ шинэ төрөл чинь аль нь чинь. Мөөгтэй бэлэн гам юм. Аа энэ мөөгтэйгээ шинэ төрөл биш ээ. Зураглал нь өөрчлөгдөж. Аа. Оо за болсон шүү. Ой харагдаж байна. Ах маань бол бэлэн болоод байна. Манай нэгдүгээр намайг имээ арай судаа гэж дууддаг. Миний нэр өвөн судаа биш өөрийнх нь нэр гэхгүй юу? Тэгсэн аах судаа гэж байна. За өнгөө игээд тат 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 тат. Яна өндөгний шарны цаана нэг асуу. Йоо. Бүр ямар тэнэг юм. Аа нэг өндөг авах болчих юм байна. Айгуу жоохон байгаа. Юу маань энийг амтрах хийх баха. Гоё харагдчих. Вау, нэр гоё харагдчих. So precious, good, good, good. Хасан юм. Хөө энэ хараа. Хүүхд олох гоё харагдчих. За нэг өндөг буцаач. Нэг өндөг байхад бүр хамгаалт тазар. Камер эргүүлж чаддаггүй болох. Уус эргүүлэх юм байдаггүй болсон. Яа та нар маань ийм сайхан харж ийсэн амьдралаа нах. Үгүй. Камер өөр боддоор өөр харагдаад явчлаа шүү. Тунаа хайж байгаа юм шиг харагдчих та нар шүү. Энэ юмсээр болохгүй юм да. Аа за. Өндөг маань бол бэлэн болоогүй юм шиг. За маха жоохон байлгана. Энэ болгочих. Түлэгдэчихгүй л хөт. Танилцсан чи юу сонсогддог юм надад. Ашгүй дээ манганы хосгүйтэй болчих. Карига гаргая. Кари амар гоё юм шүү дээ. Би манай дүүгээс кари тоол идэхгүй болохоор би тусгай кари тоол хийх гээд байгаа шүү дээ юу. Манай дүү тэгэхээр кари тоол идэхгүй болохоор би нүуний өсөхгүй кари идэхгүй бол тусдаа хоол хийгээд байгаа та нар маань ойлгосон байх. Амтлаа настай. Бачба. Өндөг хай. Ингээд хоёул саванда үт хагаж байгаарай. Аа наас. Би энэ дахиад махч чинь. Тэрийг энэ дэр хиччих үү. Карите хоо, карите хоо. Махаж байгаа юм байна. Йоо, кари зүтж юм. Оо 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 яна. Гал. Nice. Болчлоо. Бэлэн болчлоо юм уу? Манай будаа бэлэн болоогүй шүү дээ. Будагаа ингээд яачаад махаа хийж агаад тэгээд уулын хамгийн түрүүнд махаа. Мөн кари чимсэн. Надад дэрэл дутагдаад байсан юм. Би авсан байна. Яа. Чэнэ. Микро спешиал. Оо хамаагүй. Тэгээд энэ хамаасаа чуп гэдэг. Йоо, гадаа драа. За. Инээс гомдсон харагдчих. Тэгээ манай дүү бахан. Нүсний хингээ гоё. Дараа нь сүүлдээ жоохон няараа таа ирнэ. Дараа нь карите. Яа, одоо би. Шүлэндээ буцчих кари. Шинэ бол байлаа гэж. Йоо, үнэхээр гоё бэ. Анх удаа болж үзчихэв. Би ингээд анх удаа энэ тавганд би ингээд хоол хийж идчихсэн үе маань гомд идчихсэн үе эсвэл зүгээр chicken nugget бэлэн байсан chicken nugget чараад тэгээ очдөг байсан үе маань тэгээд одоо болохоор бүр special би ямар эвгүй зогссон юм бэ? Зүгээр ахын шиг. Юм уу? Гэнт хүн гэлдэлсэн чи. Зүгээр нөө. Миний үр. За юм болцоо. Аа, тэр гоё. Гэтэ хүртэл жоохон хүлээн. Оо, гоё. Энийг аль наваад холбож явахгүй. Тасаж харагдав. Аа, та. За одоо бүгдээрээ дараачихын хоолны махыг үзье. За за. Дугаа. Дугаа. Яны хан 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 рүүчлээ. Хүлээч. На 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 на长皮长皮长长长长长长，你好像像像像。Нөө бич. Нөө за тосоо. Тос гэж ашгүй нэг юм. Та нар одоо намайг үзэлцмээр харж байна уу? Шүү. Энэ бол манай зүгээр л нэг хилаа нэг гүзээлцгэнтэй түүний гадаргуу гүзээлцгэнтэй байхгүй юу? Зүгээр зураг нь зураглалтай гүзээлцгэнтэй болохоор би жоох юм гадаж тэгхүү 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 ми ми талам дэгва. Вау, даалгад байгаа юм мэн. Йоо, shut up. Тэгээд биш зүйлээ. Өөр бол нэг цаа ганц их хүй билээ хүмүүс хараад зүгээрээ зүгээр бол хүмүүсээ хичээл чинь дагаа гадаа бүдээд чи миний хажуу тайван сайхан мэн толгорч намайг төвшөөд заримдаа хүн түүний өрөөл гээд дуустдаг. За манай ээ дүү ирж байна. За, түүнтэй будаа явуулж өгнө. За. Ээжи. Эцэг чинь юу? За, бүгд 10 минут бичлэгийг стилтэй болчлоо. Ягаад гэвэл энэ манай part 1 болохгүй 35 минут бичлэг хийж болно гэж одоо нэг санах хоёрын өгсөн байна. Би бичлэгээ дэдэхгүй шууд одоо бичлэг юм уу да. Энэ бичлэг устгаад part 2 гээд part 1 хоол хийв гээд. Аа, тийш дээ. Аа, би нэг чичгийг амар гоо. Гэтэ сая тэгж ирсэн гэдэг нь аттай. Авсан, би зүгээр тийм чичиг үзсэн. Чичиг гэх гэж харсан. Йоо, болоорой. Би нэг жоохон сонирхолтой. Йоо, члаа. Яа, одоо бүгдээрээ ална. Ална гэж л өгдөг. А, баг алдаг. Яа. Манай хот эмэгтэйчүүд маань хоолтой эндээс нэг туршаад. Гэтэ би нөгөө нэг Rihanna брендийн peach. Оо, нэр тийм үү. Манай зүгээр өгч хань байна. За, part 2-оор уулзъя.